За, би гэдэг хүн чинь хаа байсан Европын гүнд сэлгүүцээд явж байсан чинь аймаар танил нэр үсэг гэнэт харагдлаа. Эзэн Чингисийн минь нэр, Монголын минь нэрийг хорой дээрээ залдсан нэг Аргентин ахуйн ресторанд орж үзлээ. За, яг тэ ресторан жижиг юм, жоохон засвар муутай юм. Гэхдээ яг жижигхэн ганцаараа ажиллуулчихдаг. Тэгээд өөрөө одоо энэ барьж байгаа хоёр самбаа болохоор энийг юу гэдгийг мэдэхгүй гэнэ надаас. Юу юм гэсэн чинь Монгол нум сумны сум штэ гэнэ. Тэгээд танай эртний Монгол баатруудын бамбаан дээр ингэж гал түлээд хоолоо хийдэг байсан. Тэгээд ингээд сумаараа ингээд хутгадаг байсан гэнэ. Тэгээд ер нь манай Монголын соёлыг их шүтдэг юм байна. Өөрөө бол Аргентинаас ирсэн хүн гэсэн.